Ерөнхийдөө тэтгэгч Апу хувьцаат компани. Ногоон сум нэвтрүүлэг өрсөлдөөний 3 дахь 7 хоног эхэлж байна. Хөрөнгө оруулалтын зах зээлд хүч сорж яваа 5 оролцогч 7 хоног бүр шин сорилтуудтай тулгарч тэдгээрээс суралцаар. Өнгөрсөн 7 хоногт 5 хөрөнгө оруулагч 5 сая төгрөгөө бүрэн эргэлтэнд оруулсан. Харин энэ 7 хоногт хэн ямар хөдөлгөөн хийж Ногоон сумын эзэн болох вэ? Нэвтрүүлгийн эхэнд өнгөрсөн 7 хоногийг иргэнийг сануулна. Шин танил, шин бизнесийн ертөнцтэй болсон оролцогчид шинэ оноо дуу хууртай өгтөж, зөвлөхүүдтэй бэлэг барьсан. Монгол улсын манлай үйлдвэр Апу хувьцаат компани Анд энерги компанитай танилцсан. Мөн олон үйл явдал өрнсөн. Арилжаа 8 дадтай алиа хошин зантай мөн хочир завгүйх ажлынхаа хажуугаар зайтай ирхэн гэдгээ харуулахаар хөрөнгийн зах зээлд хөл тавьсан. Өглөөний нартай уралдан брокерийн компанида ирсэн ч энэ удаад арилжаа хийлгүй ажиглахаар шийджээ. За арилжаа 8 өндөр. Гэжвэ. Яг ийм экзектэй үе таарлаа л да тий. Нөгөө өнгөрсөн 2-7 хоногийн хугацаанд бол ерөнхийдөө зах зээл уналттай байлаа. Тэгээд 7 хоног өнгөрсөн 7 хоног гэхэд бол бараг топ 20 индекс чинь 10% орчим хувиар унчлаа. Тэгээ яг хөө нэлээд өсөлттэй байсан зах зээлтэй. Тэгэхээр хувьцаанууд үн ханш гэдэг маань өөрөө нөгөө яг эрэлт хэрэгцээнд дээрээ тулгуурладаг. Тэгээ өсөлттэй байсан үе нь яг одоо ингээ уналтынхаа үеэр орчод байгаа юм байдалтай байна. Өөрийн чинь нөгөө авсан хувьцаануудыг харсан л та би портфолио гэж харсан. Нилээ сайн хувьцаанууд байгаа. Портфолио бол айгүй сайн. Яг богинохон хугацаанд алдагдaltaй юм шиг харагдчихэж болно тийм ээ. А гэтэл энэ компаниуд маань өөрөө их сайн компани. Би бол жилийн эцэс гэхэд бол те тайлангууд гарсны дараа бол таны портфолио бол айгүй сайн ашигтай гарна гэдэгт бол итгэлтэй байгаа шүү. 2 3 7 хоног ингээд бас юм арилжаа хийгээд тэгэхээр бас өөрийн гэсэн санаа оноо бас нэг өөрийн гэсэн төгөлд хийх бас нэг жоох баг зэрэг юм шиг юм туршлах гэмээр юм уу. Бас нэг тийм санаа аваад байгаа шүү дээ. Өөрт чинь өөрөө ийм нөгөө бизнес хийдэг те нөгөө юм 8 ч юм болохоор ер нь ингээд хувьцаа авч зараад ингээд эхлэхээр бол өөрт чинь бол их төхөмтэй ах болов гэж боддог. Турштай мэдээлэл аваад ингээд турштай. Тийм мэдээллийг аваад тэгээд хамгийн гол нь бас мэргэжлийн хүмүүсийн зөвлөгөө маш их хэрэгтэй. Тэгэхээр энэ байдлаа бүгдөө харъя тий. Ажигласан дээр ажиллаж байна тий. За. Болдын Үлзий баяр Ард Капитал группийн гүйцэтгэх захирал Монголын хөрөнгийн зах зээлийн туршлагатай тоглогчдын нэг салбартаа хүлээн зөвшөөрөгдсөн хүчирхэг бизнес эмэгтэй. Тооны ухаан Томьёотой харин хөрөнгийн зах зээлд хурдтай мэдээлэл мэдрэмж шаардна. Нэвтрүүлгийг эхэлснээс хойш ялагчийн байрын алдаагүй яваа багш хичээлийн завсарлагаанаар хүүхдийн чимээнээс холдож копи угцуур арилжаагаа хийхээр шийджээ. Энэ удаад хашир багш ямар нүүдэл хийх болов? Сайн байна уу? Өглөөний мэнд. Арилжаа хийхлээр зарах хувьцаа гэхлээр бас нэг тодорхой хүлээсэн үр дүнд хүрээгүй болохоор надад зарах шаардлага байхгүй л гэж үзээд байна л да. Их одоо бол үлээж ирсэн дээр л дээ. Маргааш ерөнхийдөө Ермиконыхаа ханшийг харж агаад бас үлдсэн нэг жоохон мөнгөндөө Ермиконог үзээд авчтай юм уу? Тэгж бол харин өнөөдөр 30 төгрөгтэй л юм байна. Харин тийм байна. За баярлалаа. Алиа жаахан хүүгийн ээж бүлтгэр нүдэн бүжигчин ганц шимэг. Арилжаа хийх өдөр 10 цагийг хүлээсэн бүжигчин бүсгүй чуулгынхаа офисоос арилжаагаа хийхээр бэлджээ. Улаанбаатар чуулгын захиргаа ингээд ороод ирсэн. Компьютерийг ашиглаад тэгээ өглөөнүүдэд хасгал маань одоо эхэлсэн явж байгаа нөгөө багшаасаа түр чөлөө аваад гараад ирсэн байгаа. Тэгэж нэг хаяа ээж чөлөө авч ингэхгүй бол болохгүй. Тэгээ одоо миний ингээд хавцаамд бүгдээ амгаа ногоолттой явж байна. За өглөөний минь ганц чимэг байна. Би өнөөдөр нэг арилжаагаа хийх гээд тэгээд нэг бас амралтын өдрөөр ч гэсэндээ ерөөхдөө бол компаниас судалсан. Тэгээд нэг Апугийн хувьцааг илүү хувьцаагаа зарыг болоод захиалга хүссэн байсан шүү дээ. Тэрнээс болж түрүү 7 хоногт шилдэг болох боломжоо алдсан. Харин тэрэн дээр хариуцлага буюу гаргаад. Тэгээд тэр захиалга маань биелэгдсэн болов Апу? За Апугийн хувьд бол өчтөр
биелсэн. Монгол шуудангийн хувьцааг худалдаж авъя гэж бодлоо. Монгол шуудангийнх 550-аар авах болов хэдээр авах бол? За тэгээд одоо эдгээр сайт руу орсон байна уу? Тийм орсон байна. Монгол шуудан гэж бодож ирсэн. Тэгээд Женко дөрөвөөс өмнө бодоод нэг компанийн ерөнхийдөө бол мэдээлэлтэй танилцсан л та. Тэгвэл Женко төр дээр бага хэмжээний юу байгаад тийм захиалга өгөөд Монгол шуудан дээр захиалга өгч апуу зарагдсан бол тэгээд үлсэн үү байгаа юм. Ахаа тэгээд 4 компанид хувьцаа олж авч ирсэн байхгүй юу? Тэд нь бол бүгдээрээ 1-р ангиллын компаниуд байсан. Тэгээ энэ 7 хоногт л би 2-р ангиллын компаниас нэг компани хувьцаа олдож авч байгаа. Гэрийн эзэгтэй болор туяа. Угийн хариуцлагатай хүний зангаар үргэлж брокер дээрээ очиж арилж байгаа хийдгээрээ энэ удаач мөн ирлээ. Хэрхэн хөдөлгөөн хийхээ тооцоолдог хашир арилжаачин бүсгүй юу удаж байгаа бол? За өнөөдөр айтуулсан ер нь бол жоохон ханшийн хэлбэлзэл дээр нэг богино хугацаанд нь тоглох зорилгоор зарыг гэж төлөвлөлөөд байна тий. Өчигдөр ч Монгол шуудан 600 ширхгийг 550-аар авсан. За өнөөдөр бол боломжийн ханш үсэдтэй бол зарья гэдэг захиалга аваад тэгээд энэ үйл гэрмсээ яалаа. Гэрмс уржиг дээр авсан штэ. Тий. Одоо 945-ыг иймээр аваад өчигдрийн захиалган дээр хийлсэн байхгүй. Энэ дээр хавчих. Энэ дээр. За тэгэхээр та айтуулсаа зарна гэж захиалга бас өччих. Тэгээд бас жоохон хэмдруулал аавна гэдгийг бас өччих. Манайхаа би нэг юм хэлий. Энэ нөгөө одоо ер нь алай нэг үйлчлүүлэгч хувьцаа хөрөнгө оруулагч маань ингээд брокерийн хажууд наачиг ингээд бөөрөнд нь алдаад юм уу компьютер руу шагаагаад ингэж үйлчлүүлдэггүй онлайнаар болоод утсаар үйлчлүүлдэг. Би хамгийн гол нь ингээд нэвтрүүлэгт орж байгаа. Нэвтрүүлэг маань айгүй шахуу 7-7 хоногийн хугацаанд амжилттай ажиллах хэрэгтэй учраас одоо ингээд нэвтрүүлэг гэдгийг далимдуулаад брокерийн хажууд ажлыг хийхгүй айгүй төвөг саад болж байгаа. Тэгээ уучлаарай. Нас бол тоо гэдгийг харуулж яваа Ногоон сумын оролцогч Бямбам хан хинти налааж байна шүү дээ гэж нутгаараа бахархах түүний алхан бүрээс үлгэр дуурайл авмаар. За одоо өнөөдрийн арилжааны юугаа харъя те. За та өөр дээрээ байгаа юмудаа хараад ханшийн асуух бол асуугаад анх орж явах үед хан ширнийх өндөр байсан байна. Тэгээ бас нэлээ өндөрөөр авчижээ. Тэгээ ер нь нэлээ сайн компаниудыг сонгож авсан. Алдагдал хүлээж ирсэнээс одоохон зарчий гэж бодож байна. Говийг. За нэг 29 мянгаар ер нь зарчий гэж бодож байна. За өнөөдөр бол 29 мянгаар зарах боломжтой байна. Би таны 20 ширхэг говийг өнөөдрийн ханшин дээр зарахаар шивчээ. За тэгээрэй тий. Айтуулс бидээсээ хоёрч жоохон өсөх байхаа. За ихтлгүүр бол ер нь баяж өг. Улсын ихтлгүүрийг та бол нөгөө 520 дээр зарах захиалга өгсөн. Тэрэн дээрээ байж байгаа. Апуу бол хоёлынгийнх нь авсан үнээс бол нэлээд унтсан байгаа шүү дээ тий. Тийм тэгтээ яг энэ би одоо өөрөө апууг очиж судалсан хүн шүү дээ. Очоод яг газар дээр нь үзэхэд бас их боломжтой ер нь цаашдээ бол болон зүгээр энэ ойрын хугацаанд ч гэсэн бас жоохон харъя гэж бодож байна. Жинс тус одоо хөрөнгө оруулалт үндэстэн гэж энэ компани маргааснаас хувьцаагаа гаргана. Би өөрөө биеэр очиж судлаад ярилцаад ирлээ тий. Тэгэхээр одоо хоёлоо юу яах нь штэ? Говь зарсан мөнгөөрөө алдаг тэр алдагдлаа жинс усаас жинс тусаар нөхөн гэж бодож байна. За энэ хоёрын захиалгыг авчлаа шүү би. Тий. Намайг зөвлөгөө өгч сайхан юм зааж өгч байгаа. Бомботалтай компанийнхаа ажилтнуудад шинэ жилийн баярыг тохиолдуулж бэлтгэх юм байлгүй. За баярлалаа. За бид танд ингээд чадхаараа зөвлөгөөнөө их баярлж байгаа шүү. Та нарт одоо их юм зааж сургаж байгаа. За баярлалаа.
Одоо ер нь эх 7 хоногоос ногоорч эхэлнэ. Одоо ер нь ногоор нэгэд ногоон хувц өмсчихэд ногоон гасуурын өнгө болчиход байна шүү дээ. Хөрөнгийн зах зээл чи ер нь тэгэл өдрөөр унаад өсч идэг болохоор иймэрхүү өсөлт уналт бол яг хоо жирийн байдаг л асуудал. Ер нь бол энэ зах зээл гэдэг бол бас нэлээд хөдөлгөөнтэй байдаг юм байна. Бас их хурдтай байна. Арилжааны хувьцаа зарим үед буураад зарим үед өсөд байна. Гэхдээ ер нь анханасаа бас төлөвлөсөн миний компаниуд бол ер нь бас байж байгаа. Тэднийг л үеийг харж байна. Одоо Мах импекс, улсын их төлөөр Монгол шуудын тэрийг л бас хүлээж байгаа. Ер нь унч үзлээ одоо ер нь өсөж үзэн байх л гэж төгсгөлөөрөө бодож байна. Энэ удаагийн даалгавар бол оролцогчид хувьцааг нь сонгосон компанитайгаа танилцах юм. Хэрвээ та ч гэсэн эдгээр компани аль нэгэнд хувьцаа эзэмшдэг бол тухайн компанийхаа ямар үйл ажиллагаа эрхэлдгийг нүдээр харах бүрэн боломжтой. Ингээд хэн ямар компаниар аялсан бол хамтдаа харцгаая. Монголын хөрөнгийн зах зээл дээр тэргүүлэх байр эзэлдэг 5 толгой хувьцаат компанитай танилцахаар Ногоон сум нэвтрүүлгийн оролцогч мөнх учир нэвтрүүлгийн багтай замд гарлаа. Улаанбаатар хотоос 550 км, Даланзадгад хотоос 98 км, Цогцэцгийн сумын төвөөс 18 км, Гашуун Сухатын хилийн бомтоос 250 км-ийн зайд байрлах 5 толгой хувьцаат компани үйл ажиллагаатай биежилэн танилцах боломж олдсонд сэтгэл өндөр яваа. Нийслэлчүүдийн хүнсний хэрэгцээнд чанар стандартын аюулгүй байдал хангасан сүүн бүтээгдэхүүнээ хүргэж ирсэн сүү хувьцаат компанитай оролцогч болор туяа танилцж байна. Огийн сониуч зантай сонссон бүхнээ мэдлэг болгох гэж зорддог Бямбагва. Байгуулагдаад удаагүйч хөрөнгийн зах зээлд хүчтэй өсөлдөгч гэдгээ харуулж байгаа хөрөнгө оруулагч үндэстэн компанитай танилцлаа. Хашир багш Баатар Хуйг нэвтрүүлэг эхлэхэд л Ремикон компани хувьцааг авсан. Алсын хараа мэрэгэн бодлого бодсон багш Ремикон компанитай танилцах нэ. Бас нэгийг эргцүүлж бодоод гарах нь гарцаагүй. Урлаг үзэгчдэд гоо зүүн таашаал түгээдэгтэй адил шуудан холбоо холыг ойртуулж аз жаргал түгээж ирсэн. Бүжигчин ган чимэг хизэнээс сайхан үйл бүтээж ирсэн. Монгол шуудан хувьцаат компанитай танилцах болжээ. Таван толгой компаниг 1966 оны 4-р сарын 25-ны өдөр бүгд найрамдах Монгол Ард улсын сайд нарын зөвлөлийн 124-р тоо тогтоолоор уурхай хэлбэрээр ашиглах шийдвэр гаргаснаар анхны гараа тавигдсан байна. Ингээд 1994 оны 12-р сарын 5-ны өдөр засгийн газрын өмч ховчлолын 42 тоо тогтоол гарсны дагуу төрийн өмчөд 51%-ийг үлдээж, үлдсэн 49%-ийг хувьцаа хэлбэрээр гаргахаар шийдвэрлснээр хувьцаат компани болсон байна. За ер нь миний хувьд бол компани цаашдын хэдийн төлөв ер нь ямар байна гэдэг талаар бас мэдээлэл сонсох гэж бодож байгаа юм л да. За тэгэхээр манай компани хувьд сая 2017 оны 10 сард одоо техник эдийн засгийн үндэслэлийг шинжилээд батлууллаа. Одоо ашиглаж байгаа техникүүдийг өөрчлөөд арай том оврын техникээр хөрсүүлэлт болон нүүрс олборлолтын үйл ажиллагааг зохион байгуулъя. Дээрээс нь олборлолтын одоо хэмжээг өсгөё. Эхний нэг 3 жилдээ 5 сая, тэгээд 10 сая, 15 сая тонн нүүрс олборлохоор ингэж техник эдийн засгийн үндэслэлд одоо оруулаад явж байна. Тус компани түүхт 50 жилийн 2016 онд тохиож, тэр жилдээ 36.2 сая тонн нүүрсийг ордоос олборлож, шилдэг үндэсний олборлагч Манлай үйлдвэр болсон байна. 2016 оны хувьд бол компани оргил одоо борлуулалттай байсан юм уу? За түрүүн тань танилцуулж ирсэн 1997 оноос өмнөх бидний эзэмшилд байсан талбай бол та бүхэн цэнхэр зураасаар одоо харж болно. Энэ 11,350 га газар байгаа. За тэгээд үүнийг одоо улсдаа буцааж өгөөд яг өнөөдрийн байдлаар бол одоо бидхэн энэ улаан хүрээгээр тэмдэглэсэн 276.9 га талбай дээр 287-гийн А гэдэг тусгай зөвшөөрлөлтөөр үйл ажиллагаа явуулж байгаа. За 17 оны 11 сарын байдлаар бол нийт экспортын борлуулалтын 14 орчим хувийг бол борлуулж байна гэсэн ийм төлөв харагдаж байна. За ногд лашгийн хувьд аваад үзэх юм 16 онд бид нэг 47.6 тэрбум төгрөгийн ногд лашгийг одоо хуваарлсан байгаа юм. За 17 онд бол нэг 58.8 тэрбум төгрөгийн ногд лашгийг хуваарлах байхаа гэсэн юм ерөнхий прогноз байна. Сүүлийн жилүүдэд нүүрсний ачилтыг уурхайн ам болон цагаан хаднаас ачих болсноор борлуулалт нь эрс нэмэгдэж, улсын хэмжээний нүүрсний экспортын 16%-ийг 5 толгой хувьцаат компани дангаараа гаргадаг болжээ.
Ерөнхий одоо яг манай ашиглалтаа явуулж байгаа талбай маань бол одоо бид бүхний ингээд зогсож байгаа 276 191 га дээр л яг одоо ашиглалтын үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээ бид нар бол одоо уурхай маань 70 орчим метрийг гүнтэй явж байгаа. Тэгээ цаашдаа бол энэ бол эхний давхар байхгүй. Цаашдаа бид нар дахиад 6-7 давхар холборлно. Уурхайн газрын гадаргаас доош 50-70 метрийн гүнтэй эндээс коксчих нүүрс, сул коксчих нүүрс, коксчих чанаргүй эсэлдэх нүүрс, эрчим хүчний нүүрс гэсэн 4 ангиллын нүүрс олборлож дотоод болон гадаадын зах зээлд нийлүүлж байна. Шийдгсэн сайхан залуучууд ажилж хөдөлмөрлөж амьдрдсан байна. Хамгийн гол нь энэ 1000 гаруй ажилчдаас гадна тэр бүхний ар гэр бүх нөхцөл байдал бол одоо ер нь бас боломжийн хэмжээнд сайхан байдığım байна. Миний хувьд бол яг ингээ газар дээр нэрээд ингээд компани үйл ажиллагаатай танилцаад энэ уурхагийг үзээд ингэхэд бол надад бол үнэхээр сэтгэл айгүй гоё тийм өндөр сэтгэл төрж ийн л да. Насаараа энэ уурхаад ажиллаж исэн одоо гавьяаныхаа амралтанд гарцсан нэг өвөө байгаа гэсэн. Тэр хүн бол ер нь жилд сүүлийн жилүүдэд авсан хувьцаа нь бол зарим жилдээ бол 300 гаруй сая төгрөгийн ноогд ашиг авсан гэсэн мэдээлэл байгаа. Тэгээ ямар ч байсан тэр хүнийг би бас хувьдаа олоод уулзчих тийм бас сэтгэлийн сонсох гэсэн бас бодолтой яваа. За би хол газраас зорж ирээд нутгийн сайхан буурлалтаа уулзсандаа бас сэтгэл өндөр байна. Компанид бол хичнээн хэмжээний хувьцаа эзэмшдэг бай та хоёр. 3000 гаруй хувьцаа эзэмшдэг байсан. За. Анханасаа л. Тэгээд ингээ явжсэн чинь нэг хувьцаатын сүлдээ яагаад ч жижиг ирээд 3000 яваад жижиг ирээд ирэхээр 300 болоод ингээд ирсэн л дээ. Тэгээ энэнд ч бас орогдож байгаа тэр өрөөгөөж ашиг шимэн өндөрлөөсөн л да. За ингээ хувьцааны мөнгө ингээд аваад ихэлсэн өөрхий минь. Дандаа 18 мөнгө ч байгаагүй л дээ. Аха. Тэгээ энэ мөнгөөр одоо би чинь одоо тэгээ юу хийдэг юм гэхээр одоо тэгээ яг энэ уурхай дээр 2 давхар дэлгүүр бариулсан. За моцос хайрсан, худаг өрөмдүүлсэн. Тэгээд оюутны зардал төлөх. Тэгээ уурхай маань хэдийн хэмжээний ашигтай ажилласан гэдгээс л шалтгаалж байна тийм. Хэдэн сар санагдах нь. Тэгээд тэрэн дээр одоо хэдэн хувьцаатай тэр нь дарамтхыгаа давна. 200 сая гаруй 300 шахуу заримдаа 400 сая гаргаад авдаг гэсэн үеч би л тий. Яг одоо энэ дээрээ зогссон байгаа энэ 5 толгой компанийхаа хувьцаанаас судалдаж авсан гэдэг чинь би бас энэ 5 толгой хувьцаат компани бас хөрөнгө оруулагч гэсэн бас тийм сэтгэл надад төрж байна. Хамгийн гол нь ийм гоё компани хувьцаанаас судалдаж авсан энэ нь бол надад бас үнэхээр бас сайхан сэтгэлтэй сайхан санагдаж байна. Бетон зурмгийн үйлдвэрлэлээр тэргүүлэгч Ремикон компаниг Баатар Хуйг багш энхүү зорин гэж өвөлдөө зогсдог үйлдвэрийг нүдэрээ ямар тач хараад авлаа. Ажлын цаг дууссан ч мөнгө сайхан захирал болдсон ёсоор өрөөндөө хүлээж байна. Хувьцаанд анх оролцож үзэхдээ бас танай компаниг онцолж одоо хувьцаа аваад үзлээ, стратегийн төлөвлөгөөтэй танилцаад ирээдүйн төлөвийг нь тодорхойлох одоо тийм зорилготой ирсэн байнамаа. Таны сонголтонд бас талархаж байна. Компани бол 2008 онд байгуулагдсан. 2008 оны 5 сард бас Монголын хөрөнгийн бирж дээр өөрийнхөө хувьцаа гаргаж босгосон хөрөнгөөрөө үйлдвэрийнхээ хөрөнгө оруулалтын ихэнх хэсгийг хийж 2009 онд бетоныхоо үйлдвэрийг ашиглалтанд оруулаад одоо хүртэл үйл ажиллагаа явуулж байна. Техникийн хүчин чадал, технологийн чанар, хүний нөөцгээд бусдаас хол төрүүлсэн давуу тал олонтой Ремикон компани бүрэн автомат 2 үйлдвэр цагт 150 км3 бетон зурм гаргах хүчин чадалтай. Хариуцлагатай үйл ажиллагаа энэ чанар стандарт бат бихээ хангасан байх хэрэгтэй. Технологийн хяналт байнга явдаг. Эднийх эдийн засгийн хямралыг тогтвортой байдлаар давж, дэвшлэр сөрж, үйлдвэрийн дэргэдэх лабораторио итгэмжлүүлж чаджээ. Жижиг төрлийн үйл ажиллагаа явуулж байгаа компаниудын бүтээгдэхүүний дээждэр шинжилгээ судалгаа хийж үйлчлэгээ үзүүлэх боломжтой гэсэн. Одоо Ногоон оны санхүүгийн тайлан үзээд байхад зээлийн хүү гэж одоо маш их хэмжээгээр гараад байгаа. Тэгээ энэний талаар би мэдээлэл бас авч болох уу? Таас маш сайн анзаарсан байна. 2013 онд хөрөнгө оруулалтын сангаас зээл аваад 2 дугаар үйлдвэрийн ашиглалтанд оруулсан. Хологдох техник тунд хөрөмж хүчин чадлыг 2 дахин нэмэгдүүлсэн. Яг үүнтэй зэрэгцээд бас жоо эдийн засгийн уналт нүүрлээ. Ялангуяа барилгын салбар бол нэлээд хямарсан байдаг л та. Зээлийн өглөөг нэмэгдсэн, нөгөө талд эдийн засаг агшилсан. Энэтэй холбоотой хувьцааны аншин дээр л илэрж байгаа юм л доо. Хэдийгээр одоо нэгж хувьцаа нь 37-оос 39 төгрөг байгаа боловч хамгийн бодиттой тооцогддог дансны үнэтэй нь харьцуулахад аль эрдэнэс л гэсэн үг.
Хөрөнгө оруулагчтайгаа тохиролцсон зээлийн хүүгэж хөнгөлүүлсэн болохоор ажил хувьцаа аль алинд нь эрг өөрчлөлт ирэх нь дамжиггүй. 10 дахь жилийн ойг нь тосон хүлээж буй олон сайн мэдээгэж Ремикон компани удахгүй дэлгэнэ гэсэн. 8% ипотекийн зээл бол үргэлжлэхээр боллоо гэдээ бас мэдээлэлүүд хараад эхэлж байна. Мэдээж бас эрэг талаас нь нөлөөлөх байх тийм. Тэгнэ гэж найдаж байна. Төс дээр тавьсан байл л дээ. Ипотекийг дэмжихэд нэг их усүр 124 төгрөг. Их усүр ямар нэгэн байдлаар шийдэд хэрэгжүүлэх юм уу? Зогсоох энэ байдал маань салбарт шууд нөлөөлнө. Бетон зам эдлэгээ даат сайн талаар Баатар Хуйг багш яриа өдөж стратегийнч сонирхлоо. Одоогоор Ремиконы итгэмжлэгдсэн лаборатори нь тендерт ороод хариугаа хүлээж байна. Өвөлдөө амарч хавартаа цугладаг хамт олон намрын сүүл хүртэл өдөр шөнийг өмөрдөн үйлдвэрлэл явуулж ашиг орлого төлбөр тооцоо алдаа оноогоо нээлттэй тайлгнадаг. Сонсголынгийн зам чинь тэр чинь бетон хийсэн шүү дээ. Тэр замыг бетоныг нийлүүлсэн шүү. Технологи жоохон хялбар биш байхгүй. Тэр бол айлууд хийхгүй. Тэрийг бол хийжсэн дуршлах нь байна уу, хүчин чадал, машин техник юм байна, хүн байна уу бас тий. Стратеги юм бол бид өөрсдөө том төсөл авчмаар байна. Том төслүүдийн сонгож шалгуулсан нь байнга оролцдог. Одоо жишээ оюутлогоо бол Реалитигийн стандартаар ингээд материал затрал авдаг. Англи хэл дээр бүх материал өгнө. Health and safety гэж бид нэр дахиад өөр юм шаарддаг. Хэдийгээр нөгөө ажлыг авчихгүй ч гэсэн тиймэрхүү ажил ихэр шин хөгжөөд байгаа. Ер нь бол бетон зурм үйлдвэрлэл ингээд бол усыг бол бас нэлээд ашигладаг юм шиг лээ. Гэтэ бид нар ч нөгөө нэг усны хаягдал байхгүй сарлаас ашиглаж байгаа учраас аль хамгийн боломжтой хэмнэлтээр л үйл ажиллагаа явуулж байгаа л да. Байгаль орчинд бас аюултай нөхцөл байдал үүсч ийн үгүй юу. Тэгээ энэ дээр бас нэг Хонконгийн компаниг зөвлөх компаниар суугаад хандаж ажилладаг. Байгаль дээлтэй технологи, хаягдлагүй үйлдвэрлэл энэ бол Ремикон компани өөрөө. Ер нь бол бид нар ч гэсэн хүүхдүүдэд ингээ хичээл заахлаа их суурийн зөв тавьж өгөхэд бол байнга одоо авдаг жишээ маань одоо барилга байгууллагын жоо хундаан цутгалт хэр сайн байгаас ахуулаад тухайн барилгын насжилт гэдэг талаар бас нэлээх жишээ болгож ярьдаг л да. Одоо үндэсний хэмжээний одоо ийм том компани болтлоо ингээ үүсэж танай компани хамт олонд ажлын өндөр амжилт их хүсье. За их баярлалаа. Шуудангийн үйлчилгээний технологийн чанартай шуурхай байдлыг ханган, орчин үеийн технологиг ашиглан гадаад дотоод шуудангийн үйлчилгээг орон даяар хэрэгжүүлэгч Монгол шуудан компанитай танилцахаар Ногоон сумын оролцогч Ган чимэг ирсэн нь энэ. За сайн байна уу? Монгол шуудан компаниг үүсгэх Анхбаатар. Ногоон сум реалити шоуны оролцогч Ган чимэг. Арилжаанд ороо 4 дахь 7 хоног маань ингэ явж байгаа. Тэгээ би болохоор танай компани хувьцаа эзэмшигч хувьцаа хөдөлж авсан. Тийм болохоор хувьцаа хөдөлж авч байгаа тухайн компаниас судлах хэрэгтэй юм лээ. Компани хувьцааны одоо үн ханш одоо ямар төвшөнд байх вэ? Өсөл борлт тэр нь өөрөө илүү одоо компани үйл ажиллагаатай холбоотой. Монгол шуудангийн одоо хувьцааг худалдаж авсан ирээдүйд авах гэж байгаа одоо өөрөө ингэ аваа явж байгаа хүний хувьд итгэж болно. Энэ шуудангийн энэ салбар бол цаашаа ирээдүйн одоо Монгол Улсын харилцаа холбооныг тэргүүлэгч энэ салбар болох нь бол дамжгүй. Хувьцаа эзэмшигчийн хувьд компани үйл ажиллагаа ирээдүйг сайн судлах хэрэгтэй гэж зөвлөхүүдээс байнга сонсож байсны хувьд цаашдын хөгжлийн төлөвлөгөөг нь асуултандаа Ган чимэг оролцогч бэлдсэн байна. Уламжлалт шуудангийн үйлчилгээг сайжруулах, шуудангийн логистик үйлчилгээ болон электрон үйлчилгээг нэвтрүүлэхээр төлөвлөд байгаа талаар Анхбаатар захирал тайлбарласан юм. Салбарын машин бол энд ирж байна. Одоо эндээс бид нар ингээд салбараас ирж байгаа машинуудыг энд бол хүлээн авдаа гэсэн үг. За энэ бол манай илгээлт ялан боловсруулах хэсэг байгаа. Энэ дээр бол дотоодын болон гадаадаас ирж байгаа шуудангийн илгээлтүүдийг бид энд ялгадаг. Илгээлт маань 2 хилээс дээшээ дээд жин нь 22.5. Энэ бол одоо гадаад руу явах илгээлтүүдийг бид нар богцлох гээд бэлэн болгоцсон байна. Энэ гайлын хэлтийн талбай учраас гадаад улсуудаас орох шуудангийн илгээмжийг богцоор нь ингээд гайлын хэлтэнд оруулаад ялан босрох хэсгүүдээрээ гаргадаг гэсэн үг. Монгол шуудан хувьцаат компани дэлхийн дэвшилтэт технологид суурилсан цогц үйлчилгээг хэрэглэгч бүрт хүргэх зорилготой орчин үеийн үйлчилгээний стандартд нийцсэн жишг төвөө нээсэнтэй очиж танилцсан нь энэ юм. За сайн байна уу та? Ганчамаг шуудан үйлчилгээний 46 дугаар салбарын менежер Болор Туяа. За энд манай хэрэглэгчд маань шуудан илгээмж явуулах энд хүлээн авдаг үйлчилгээний ажилтан маань байгаа. Гадагшаа, дотгошоо, дотоод цагтал тэр явдаг байгаа.
За энэ дээр манай салбарын онцлог нь жишг салбар болсонтой холбоотойгоор юм пост shop гэсэн шинээр ийм үйлчилгээ нэвтэрсэн. Манай үндсэн бүтээгдэхүүн болох марк, дугтуу, тэгээ бүх төрлийн номнууд, календарнууд дээр үед болохоор нэг марк аяг хэрэгэлдэг байсан шүү дээ. Одоо ер нь марк хэрэгэлдэг хүмүүс маркийг бол гадаад болон дотоод захаан дээр тариф маягаар бол нааж хэрэгэлдэг. Марк сонирхчид бол сүүлийн үед бол ихсэн сонирхлоороо бол сэдвэрээ ч юм уу шинэ гарсан маркийг ч юм уу цуглуулдаг. За энэ бол манай ялган боловсруулах өрөө байгаа. Гадна дотноос ирсэн шуудын илгээмжүүдийг болон хэрэглэгчийн захиалсан сонин эвлэгийг энэ манай ялгагч маань ялгаад хайр цэгнүүдэд нь хуваарлаад энэ илгээмж ирсэн тус бүрд нь хэрэглэгчд мэдэгдээд гардуулдаг байгаа тэр хэсгээ. Одоо бүх салбарууд ч юм болно гэсэн үг тийм. Ер нь бол явандаа бүх салбарууд ийм болно. Манайх анхны жишг салбар. Баярлалаа. За баярлалаа, баяртай. Ногоон сүм нэвтрүүлгийн оролцогч Бямба энэ 7 хоногийн даалгавраар хөрөнгө оруулагч үндэстэн компанийг судлах үүрэг хүлээсэн. Залуухан захирал Тамир дүүнийг найрсахаар угтан авлаа. Анх болохоор хөрөнгө оруулагч үндэстэн гэдэг маань өөрөө ард санхүүгийн нэгдлийн ураа үг байсан байгаа. Та бас сонсч ирсэн л бах. Одоо яг энд байгаа энэ хэвлэх үйлдвэрийн байрны тендерээс эхэлсэн л дээ. Бид нар 7 хоногийн дотор 4 тэрбум гаруй төгрөг цуглуулад энэ тендерт оролцох одоо өөрийнхөө мэдүүлгийг өгсөн байгаа. Тэгээд бид нар энэ хугацаанд цуглуулсан мөнгө маань мэдээж барилгыг авахд бол хүрэлцээгүй. Бид нар мөнгийг нь эргүүлээд энэ хүмүүст нь өгье гэдэг санал дэвшүүлсэн. Тэгэхэд ихэнх хүмүүс нь буюу 560 хүн энэ мөнгийг үргэлжлүүлээд танаа баг хамт олноор өдөрдүүлээд хөрөнгө оруулалтын сан хэлбэрээр ингээд үргэлжлүүлээд явуулмаар байна гэдэг хүсэлт ирүүлсэн. Хөрөнгө оруулагч үндэстэн компани байгуулагдсан цагаас хойш олон нийтээс 1.7 тэрбум хөрөнгийг татан төвлөрүүлсэн байна. Хүмүүсийн итгэл хүлээлгэж өгсөн энэ их мөнгийг яаж илүү ихээр өсгөх вэ гэдэг бол хамгийн чухал асуудал. За энэ мөнгийг бид нэр 2 жилийн хугацаанд ард санхүүгийн нэгдэл Монгол шуудан нөгөө засгийн газрын үнцаас бондонд ингээ оруулаад одоогийн байдлаар манай үнэлгээ болохоор 2.5 тэрбум төгрөг болцсон байгаа. Юу гэсэн үг вэ гэхээр та жишээлбэл 2 жилийн өмнө манад сая төгрөгөө авчираад хийсэн бол одоогийн байдлаар таны хөрөнгө оруулагч сая 600 орчим төгрөг болцсон байна гэсэн үг. Бид нар ард санхүүгийн нэгдэлтэйгээ нийлээд цаашдаа бол одоо банк байгуулах ямар ч үсэн нэг банкны хувь эзэмшигч болно. Тус компани үйл ажиллагаагаа өргөдөхийн тулд хөрөнгийн бирж дээр хувьцаагаа арилжаалдаг нээлттэй хувьцаат компани болох ажлыг өнгөрсөн жил эхлүүлжээ. Ингэхдээ анхдагч зах зээл дээр IPO гаргалгүй хөрөнгийн биржид бүртгэлтэйч идэвхтэй үйл ажиллагаа эрхэлдэггүй компанийг худалдаж аван нэгдэх замыг сонгосон байна. Тэгэхээр одоо таны хувьцаанаас би одоо худалдаж авч болох тийм боломж байгаа болов уу? Бомбот алдаагаараа та дамжуулаад захиалгаа өгөөд тэгээд манай хөрөнгө оруулагч үндэстний хувьцаа эзэмшигч болох бүрэн боломжтой. Нэг нь танилцж байгаа компанийнхаа хувьцаанаас нь авъя гэсэн санаал төрөөд л асуугаад байна л да. За би танд юугаа офис байгууллага танилцуулъя те. Би энэ дээгүүр болохоор ерөнхийдөө бол ингээд захирлууд биш шүү. Үндсэндээ бол тоо боддог ингэж юу бичиг сачгин дээр ажиллах хэрэгтэй хүмүүс ингээд суудыг. Манайх бол ингээд ер нь бол захирал дарга хамаагүй ингээд холилдоод ингээд суучдаг юм онцлогтой байгаа. За тэгээд амралтын хэсэг гэж байна. Дартс ингээд шиддэг хэсэг байна. Ийшээ ингээд ширээний хөл бөмбөг тоглодог хэсэг байна. Теннис тоглодог хэсэг байна. Энэ болохоор манай яг бэлэг тэмдэг чон байгаа юм. За. Энэ ямар утга учиртай юм бэ гэхлээр бар эдийн засаг гэж яриад байдаг шүү дээ. Одоо өсөж байгаа Азийн бар эдийн засаг гэдээ яриад байдаг. Бид нар болохоор Монголд чон эдийн засгийг бий болгоё гэж ерөнхийдөө зорж байгаа. За, ирж танилцсан явдалд маш их баярлалаа. За, их сайхан компанид танилцлаа баярлалаа. Хөрөнгө оруулагч үндэстэн компани Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй нээлттэй хувьцаат компани болсноо зарлах ёслолын үйл ажиллагаа боллоо. Цан зөхөхөөс 2 минутын өмнө манай нэвтрүүлгийн оролцогч Бямбагвад олонний өмнө үг хэлэх боломжийг олголоо. Бэлэг авьяас төгөлдөг бэлэгтийн тамир хөвгүн хөрөнгийн зах зээл дээр хүчин үзэхээр босч байна. Хөрөнгө оруулагч үндэстэн хөдөлгөөнийг эхлүүлж чадсан юм хаалттай хувьцаат компани нээлттэй болгон хөргөжүүлж жинэс дуут компанитай жирийн нөхөрлөөр нэгдлээ. Үн цаасны ертөнцид үргэлж өсгөр хамтарлаа. Хамтын хүч ашигтайг харуулах цаг ирлээ. Бямбагва хариуцаж авсан компани зөвхөн судлаа зогссонгүй. Компани түүхэнд чухал нэгэн үйл явдлын гэрч боллоо.
би энэ компанид анх удаа ирж байгаа. Тэгээ одоо орж өөртөө хэрэгтэй мэдээллийг авна, намайг хүлээж авч мэдээлэл өгнө гэж итгэж байгаа. Итгэлтэй байна. Сайн байна уу? Болоод захиралдаа олцох гэсэн Ногоон сум нэвтрүүлгийн оролцогч байгаа. Болор туяа. За сайн байна уу? Өөрийн чинь танилцуулгыг их одоо шимтэн үзэж байла. Тэгэхээр өөрөө бол би бол одоо эмч болох мөрөөдөлтэй гэхдээ яг мэрэгчлэрээ ажиллаж чадсангүй гэж дуурж ирсэн. Энэ бол баг эмч болсноосоо илүү бас Монгол улстай өр өгөөчтэй хамгийн том хөрөнгө оруулалт юм болоо да гэж. Тэр чинь өөрөө бас том ажил байдیں۔ Шүү гэж би таныг бас урамшуулах байна. 60 жилийн түүхтэй сүү хувьцаат компани шилтэй тарга шингэн сүүнээс эхлээд сэтгэлд дотн олон дурсамжийг үлдээжээ. Сүүн бүтээгдэхүүнээс сонголтоо хизээч өөрчлөөгүй үндэсний ууган үйлдвэрлэгч. Та бидний өдөр тутмын хэрэглээ болсон 70 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүн нь сүү компани орчин үеийн өнгө төрх билээ. Нийгмийн хариуцлагын ийм том цикл болсон компани хувьцааг итгэж авсан тамд одоо баярлалаа. Бид нар энэ 2500 гаруй бэлтгэн нийлүүлэгчтэй сүүгээ авдаг байгаа. Тэр одоо буянтай буурлуудад, малчид, фермеруудад маань бас хөрөнгө оруулалт хийж байна гэсэн үг юм. Та энэ сүүг хаанаас авчирж байгаа вэ? За өглөө гараад одоо ирж байгаа юу? Тэнд нь ингээ бэлтгэсэн байдаг уу? Байл явж байгаа. Оо тийм үү. Шууд ингээ болгоч тийм үү? Одоо ингээ шалгалтанд оруулаад буулгах уу? Шалгалтанд оруулахад дээж ирэх. Тэгээд болно гэвэл ингээ та болгох юм байна те. За гоё юм байна. Гоё ажил хийх юм байна. Бид нар хөдөө эмээ өөнөр ингээ тараг бүрдэн штэ тий. Яг уламжлалт дараагаар бүрэлддэг тараг маань энэ байгаа. Тэгээ бид нар яг нөгөө хамгийн бүрэлдэх тохиромжтой өрөөг бий болгоод энд ингээд бүрэлдэхүүн явагдаад бүрэлдэж дууссаны дараа шууд зойрлогоо татдаг байж байгаа. За энэ маш халуун өрөө 40 градус. Гэтэ миний дасгал хийдэг өрөөдөө яг адилхан юм байна температур нь. Манай сүү хувьцаат компани гэж жил алга ноглох шиг өгдөг юм байна. За би одоо сая энэ хувьцааны арилжаанд ороод ер нь компаниудаа судалж эхэлж байна. 2017 онд хамгийн сүүлд 3.4 тэрбум төгрөгийн ногдлол шиг өгсөн байж байгаа. Ашигын түвшин бол байнга 20-с дээш хувиар өссөн байгаа шүү гэдгийг л танд баттайгаар хэлэх байна. Хүн бүтээгдэхүүнтэй шууд бол харьцахгүй байж байгаа. Тэгэхээр дандаа шугам хоолойгоор автоматар явж байгаа учраас энэ дээр ямар нэгэн чанарын доголдол гарах үндэслэл байдгүй. 130-аас дээш температурт ариутгаад хүний эрүүл мэндэд тооцоо бүх бактерийг эндэнгээр ингээ устгах байгаа гэсэн. 2016 онд сүү хувьцаат компани нэг ширхэг хувьцаагаа 1000 дахин хуваажээ. Энэ нь хувьцаа эзэмшигчдийн тоог нэмжим, эргэлт хурдасчим, үн нэмэгдсэн гэд олон сайн мэдээг дуулгажээ. Мөн хөрөнгийн зах зээл дээр сүү бондыг амжилттай нэвтрүүлж 6 тэрбум төгрөгийн санхүүжилт амжилттай болгосноор тухайн цаг үедээ түүхэн амжилтыг бичжээ. Энд болохоор хувцсанд наалтсан бохирдлыг үлээж арилгадаг дуусаад үйлдвэрлэлийн одоо яг үндсэн хэсэг рүү бид нэвтэрч орж ийн гэсэн үг. Хүүхдүүдийнхээ уудаг сүү компанид руу орох чинь. Өглөө болгоо ажилдаа орж ирэхдээ хүүхдүүдийнхээ ямар хөөр юм бэ? Хайр дүүрөө орж ирэх юм биш тий? Миний хүүхдүүдийн хэрэглээ болохоор яагаад ч юм бол голоосоо хайр өрөөд энэ уусан савлгаа тэр цаасан савлгаа хоёр юугаараа ялгаатай вэ? Тэгэхээр уудтай савлгааны сүүлийн дэвшлэлтэй пимпак савлгаа. Тэнд болохоор бидний миний Монголын сүү болохоор пүр пак буюу цаасан савлгаатай явагддаг. Тэрнээс хадгалах чанарын хувьд яг адилхан. Тий адил. Сүү бонд гарснаар гадны банкны өндөр хүүтэй өрийг тэгэлж үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжөнд шинэ стандартыг нэвтрүүлж байна. Бахархал болсон үндэсний үйлдвэрлэлдээ бид өөрсдөө хөрөнгө оруулалт хийсний ач тус өр өгөөжийг өдөр бүр мэдэрч байна. Өнөөдөр энэ компани дээр танилцаж даалгавраа биелүүлэх гэж ирсэн. Энэ ташрамд бол үнэхээр энэ бид нар бол манай гэр бүл хэрэгэлдэг. Гэхдээ илүү их итгэлтэй боллоо, бас сэтгэлтэй боллоо. Их хайр хүрлээ тэгээд итгэлтэй, найдвартай, уламжлагдаж ирсэн миний Монголын сүүд миний гэр бүлийн хэрэглээ байгаад бүрч их баяртай байна. За манай 2 дагаас хүмүүс асуу хүн орж ирж штэ. За баярлалаа. За хоёр дагаас авсан тий. Энэ ногоон бол мэдээж ганцхан миний хичээл зүтгэл биш. Та бүхний бас оролцоо. За баярлалаа.
Өнөөдөр хичээл гайгүй байж байгаад нүүр хараад нэг арилжаа хийж үзэл юм уу гэж таад ороод ирлээ. За манай интернет арилжааны систем юм хэрэг. Интернетээр бол ер нь бол одоо ялангуяа над шиг одоо ингээд багш хүмүүс те одоо яг тухайн үедээ ингээд ажиллаж байдаг хүмүүс нэг төр зургийн цонхтой цаг ч юм уу асуулгааны минутаараа одоо арилжаанд орох боломжтой байгаа бол маш давуу тал байна гэж үзээд байна л да. Гадны онлайн брокерууд ямар байдгүй? Тэр хэмжээнд бол ерөнхийдөө тийшээ л явна гэсэн үг л дээ. Өнөөдөр нөгөө нэг шинээр авах 2 компани байгаа байхгүй юу? Ямар компани дээр нэмэлт мэдээлэл авсан байгаа вэ? Шарын гол Багнуур, Дархан ихий, Женко, Монгол шуудан. Шарын гол Багнуур хоёр дээр хуулийн дээр 100 шиг авъя гэж бодолтой байгаа. Ерөнхийдөө 2002 дээр төгрөгөн дээр 100 ширхгийг 200 Монгол нь шүү дээ. Тэгээ Багнуур дээр 100 ширхэг компани чинь бас нэг. Маргааш арилжаанд ороход бол Багнуур дээр бас авчих захиалга бол байгаа юм байна. За шарын гол нь бол Женко төр GTB энэ өнөөдөр л 5% өсөлттэй. Тийм. За өнөөдрийн захиалга ингээд тий. Ролн би ч өөр амар улаан өнгө дуртай байхгүй юу? Тавлт моголтон дээр ч гэсэндээ байнгын амьдрал дээр чинь ерөөд болондоо улаан өнгөр ууралмуурлаа ууддаг гэсэн чинь улаан өнгө буудах гэхээр жоохон дурггүй өрөөд болдог болгоо ногоон өнгөр байтаа явж байгаа. Санагдаад тийм болсон юм чинь. Энэ нэвтрүүлэгт би орсноор миний эргэн тойрны хүмүүст мэдээлэл авч байгаа байхгүй юу? Хөрөнгийн зах зээл хувьцааны талаар надтай гэж холбогдох нь аюу ихсэж байгаа шүү дээ. Бэн. Хөглөөний минь болроо байна. Сайн. Миний захиалгууд юу болж байгаа л? Таны захиалгуудыг ер нь хатсан дээр байна. Монгол шуудын гэсэн захиалгыг арга биелээгүй байна. Таны нэг жоохон шимтрахаар навыг хатсан захиалгуудыг оруулсан хатсан дээр байна. Говь маань яаж ийн? Говьяас өнөөдөр яг буурсан. Жоохон буурсан харин тэр жоохон тэгж харагдаад. Сүүгээ яах вэ өнөөдөр? Өглөө яг нэг 200 тань аваад тэгээд одоо нэг 236 боргоогоо 243-аар тайлбарлаж байна. Айтулс маань яаж байгаа вэ? Айтулс өнөөдөр яг буурсаар 200 дээр зарцаа гэсэн байна. Нэлээд лосныг авсан байгаа. Нөгөө нэг дагуу тайм аяг таваа явчих ба. гэж байна. Нэр нөгөө 4 мартцсан л явж байна. Ногоон сум нэвтрүүлэг маань арилжааны 4-р 7 хоног бараг шивтэрж байна. Тэгээд ханш хувьцааныхаа хувьд яг нэлээд бас ойлгож эхэлжлээ. Нэг хэмнэлийн ойлгомжтой амьдралаас гинт ингээл огцом амьдралын хэв маяг өөрчлөгдсөн. Тэгээд өнөөдөр хаварчсан бассейн цэл жоохон ядаргаа гаргаж ийн өчигдөр бас нэлээд тайлан презентацийн дэлдээд оройтсан. Тэгээд өнөөдөр өглөө нэлээд эрт гараад бассейн цэлээд сая 10 цагт арилж байгаа нэгэд одоо гарна гэрлүүгээ авч хүүхдээ харна да. Ах нөгөө өмнө говьд ирсэн. 5-7 үед ажиллагаатаа танилцаад сая гарч ирж байна. Тэгээд нөгөө хувьцааныхаа талаар бас ойр зурх мэдээлэл авд юм уу гэд. Өнөөдөр харин ямар арга хийгдэх нь яах нь тэр талаар бас өчигдөр нөгөө уржигдөр ярьж ирсэн шүү дээ. Ер нь 2-1 хоног бас хүлээзэн хардсны гэсэн. Өчигдөр бас говийн хувьцаагаар нь яа гэж бодож байна ер нь. Миний хувьд бол говийн компани хувьцаа ер нь жоох баг зэрэг буугаад байгаа шүү дээ. Тэ. Ер нь говийнхаа хувьцааг зард юм уу? Тий өнөөдөр урд бул доош орох шинжтэй байгаа юм тий. Та тэгж бодож өгсөн шүү зарчиж болно.
ерөнхийдөө тэтгэгч бүх хувьцаат компани. Энэ хөрөнгийн зах зээлийг цаашд яаж хөгжүүлэх гэдэг стратеги төлөвлөгөө нь юу юм бэ? Манай улсын яалтчгүй төр засгаас тодорхой одоо бодлогыг тодорхойлох хэрэгтэй байна л да. Өнөөдөр үнд цаасны тухай хууль, хөрөнгө оруулалтын сангийн тухай хууль, за хөрөнгийн бирж одоо үнд цаасны төвлөрсөн хадгаламжийн төв, клирингийн төв энэ хоорондоо уялдаа холбоо нь олон улсын стандарт байтугай Монголдо одоо гамшиг болсон тийм бүтэц үйлчлээд байгаа. Санхүүгийн зохицуулах хорооны одоо энэ удирдлагууд, их хурлын гишүүд холбогдох яам тамгын газрууд нь цөмөрө дөрвтэй хөдөлчих хамтдаа энэ нэвтрүүлэгт уриалга нь болох уу гэж би найдаж байгаа. Тэгэхэд санхүүгийн зохицуулах хороон дээр энэ удирдлагууд нь бол ингээд сүүлийн үед ингээд либералчлах алхмуудыг хийгээд байгаад би бол туйлыг олзуурч байгаа. Тэр яригадаад байгаа хувьчлууд хийгдчихэж. Тэр нэг сангийн яамны хэдэн албатууд компанийн удирдлагаас гарч байж, хувийн хараат бус тууцын гишүүд очиж байж энэ дэд үтсийг нь бий болгох хэрэгтэй болов. Солонгостод нөгөө IPO-г дэмжих хууль гэж бүр ингээд гарч ирсэн. Гадаадын хөрөнгө оруулалтыг наашаа яаж татах вэ? Яаж хямд их үүсвэрийг бизнес эрхлэгч нартай бий болгох уу гэдгийг улс нь өөрөө тэндээс бодоод зохицуулах байгууллагууд нь хууль гаргацсан. Манай зохицуулах байгууллагууд мэргэжлийн оролцогч байгууллагын саналыг яаж тусгаж ажиллах вэ? Яг тэр өнөөдөр тэр асуудалтай тулгарч байгаа хүмүүс нь бид нар байгаа шүү дээ, тий. Гадаадын зах зээл дээр сонгодог утгаараа бол хөрөнгөний зах зээлээр гарч ирснээрээ угаасаа зээлч зэрэглэн тогтоод үнцэн өсөхөөс гадна банкнаас зээл авахдаа ийм зэрэглэлтэй компани ажилтан учраас зээлийн хэмжээ чинь ингэж өсөж гинэ гэдгээрээ тухайн компани ажилчид гэсэндээ давуу талыг олж авч яадаг ийм бодлогод байгаа. Хамтдаа бид нар бүгдээрээ энэ хууль эрх зүйн орчинд өөрчлөлт хийх хэрэгтэй. Энэ институцийн хөрөнгө оруулагч нарыг маш сайн хөгжүүлэх хэрэгтэй. Худалдан авагч нар байгаа тохиолдолд хөрөнгийн биржийн бүтээгдэхүүнүүд бол үнэн өсөх боломжтой. Нэгдүгээр самбар дээр одоо 25% байх ёстой, зарагдах ёстой гэж байгаа тэр хязгаарлалтаа шаардах хэрэгтэй. Хувьцаа нь өсөөд өөрсдөд нь ашигтай болох юм бол өөрсдөө зарна шүү дээ, тийм. Тэгэхээр тэр хувьцааг яаж ашигтай болгохгүй, тэр компанид ямар давуу талууд үүсэх вэ? Татвараар нь хөнгөлт юм уу, тийм ээ? Ашигтай болгоод хувьцааныхаа зах зээлийг хөдөлгөх хэрэгтэй. Банкны нөгөө болцлын хүүний төвшнгөөр одоо санхүүжуулаад бүтээн байгуулалт юм гэж байхгүй, ашиг гаргана гэж байхгүй гэсэн. Тэгвэл өнөөдөр урт хугацааны мөнгийг шууд хөрөнгийн бирж дээрээс босгох боломжийг гаргаад өгөөч. Энэ хөрөнгийн биржээр дамжаад манай компаниуд одоо юу гэдэг нээлттэй боллоо гэхэд 3 жил татвараар чөлөөлөгдлөө гэдэг ингээд нэг зохицуулт хийгээд өгвөл нэг 100% компани эзэмшээд ингээд байж хахаар 3 жил татвараа төлөхгүйдээ 30%, 40% хөрөнгийн бирж дээр гаргачихъя гэд мөнгөө босгоод эдийн засагч нөгөө хөрөнгө оруулалт орж ирээд тэр босгосон мөнгөөр асар их бүтээн байгуулалтын ажил яваад шинэ техник инновац явагдаад манай эдийн засагч өөрөө өснө. Хүн ардын чинь аж амьдрал дээшлэнэ. Хөрөнгийн зах зээлийнхэн болвол тийм банкгүй бол бас хөгжиж чадахгүй шүү дээ, тийм ээ. Хоёулаа оршин тогтнож байж бие биенийгаа сул талын нөхөд тэгээд явах хэрэгтэй байхгүй. Хөрөнгийн биржийг адилхан бүр том мангасл болгоно. Болно шүү дээ. Харин банктай харьцуулах юм бол цаг минуттай өрсөлддөг салбар шүү дээ. Яг энэ хурдтай нийцүүлсэн эрх зүйн зохицуултыг хийж өгөөч. Урамшууллын аргаараа дэмжих бодлогоор нь дэмжиж өгөөч. Яг манай хой төр шиг, урд төр шиг тийм ээ. Төр нь өөрөө урд нь гараад манлайлаад өмч хувьчлуудаа энэ хөрөнгийн зах зээл дээр хийгээд алдагдaltaй ажиллаад байгаа. Төсвөөс ингээд алдагдлаа бидний татвараар нөхүүлээд байгаа. Энэ компаниудаа нээлттэй болооч. Улс төрчдөд бол ядуурл буураад ажлын байр нэмэгдээд дараачийн удаа сонгуульд ороод ялах магадлал чинь нэмэгдэх юм бэ гэдэг байдлаар нь л ойлгох хэрэгтэй. Яг одоо 15 цаг буюу хөрөнгийн биржийн арилжаа хаагдаад 2 цаг өнгөрч байна. Зөвлөхүүд, шинжээч нар болон хөрөнгө оруулагч нар маань өнгөрсөн 7 хоногийн арилжааны ашиг эрсдлийг дүгнэж, даалгаврын биелэлт үр дүнгээ хилэлцээд энэ 7 хоногийн шилдэг хөрөнгө оруулагчийг тодруулах гэж байна. Олон сонин зүйл судалж мэдсэн өгөөжтэй 7 хоног ийхүү ард үлдэх нь энэ. Оролцогчид сонгосон компани хэрхэн судалснаа зөвлөхүүдэд тайлагнахад бэлэн. Яг энэ өдөр хэний хувьцаа өссөн бол өнөөдөр оролцогч зөвлөх тэр байтугай нэвтрүүлгийн багийн хувьд ч сэтгэл догдуулсан өдөр. Сайн байцгаана уу? Шинэ оны минь. Сайн байна уу? Сайн байна уу? Ямар хоо арилжаа нэмэ, ямар үр бүтээл гаргав? Энэ 7 хоногт болохоор хэд хэдэн шинэ компани хувьцаанд өнөр худалдаж аваад жоохон өсөлт хэрэгнээс зараад ямар компаниудыг яагаад авахар шийдэв? Тархан нэхий хувьцаат компаниг авсан. Женка Турберийн хувьцаат компани 2336 шиг хувьцаа нийтдээ худалдаж аваад тэгээ тэрийг одоохонд болохоор зарах захиалга өгсөн байгаа. Тэгээ Монгол шуудны хувьцааг болохоор би 550 төгрөгөөр 1800 ширхгийг аваад тэгээ 610-аар 1800-аар эргүүлээ зарсан байгаа. Хөрөнгийн биржээр ер нь ямар шин соргог юм болж байна? Джинс товс арт санхүүгийн нэг л одоо хувьцаа зархаар гэж ярих юм да тий боллоо гэсэн мэдээлэл байсан. Тэр үед нь бол би шууд брокертэй захиалга өгсөн байсан. Эх 7 хоног гэхэд миний захиалга бол би л
Өнөөдөр биелээгүй те. Нэг компанийн үнэлгээ нь 1600 байхгүй. Хөрөнгө оруулагч үндэснийх нь. Жинс тусынхын сүүлчийн арилжаан 501 дээр хагдсан. Нийлүүлэхлээр нөгөө санхүүгийн зохицуулахаараа хөрөнгөний биржийн дүрмээрээ тэр 500-аас эхэлж явах хэрэгтэй юм бэл. Үнэн 1000 гарч иж хүмүүс хувьцаагаа зарж эхлэх байх гэж байна. Манай бирж дээр чинь нэг юм сонин дүрм байдаг штэ. Нэг өдрийн арилжаа бол 15%-аас дээш өсч болдгоо. Хүмүүсийн алдагдлыг хязгаарлахын тулд нэмэх хасах 15% ашиг нэг өдөр тийм гэдэг нэг юм хиймэл хязгаар гаргацсан учраас одоогийн нөхцөлд бол сатаа болж байгаа гэж байна. Ер нь бол хүн дургайхаа ашиг хийж болно шүү дээ. Дөрөв ярьсан шүү дээ. Богино хугацааны арилжаанууд хийгээд байгаа гэсэн. Тэгэд үнэ ер нь яаж тогтоож байгаа? Зах зээлийн нөхцөлт гээд ерөөхдөө бол захиалгад өгöd байгаа. Дээд болоод доод хязгаараа зоогод өгсөн байна шүү дээ. Тийм. Ашигт ч өөрөө зараад гарчин. Амар их алдаад байвал бас зараад гарна гэсэн. Энэ 7 хоногийн даалгавар. Миний бодлохоор Монгол шуудан компаниг өөр хэмжээнд судлаад презентацийн дээр бэлдээд ирсэн байна. Монгол дахь одоо шуудангийн зах зээлд болохоор Монгол шуудан хувьцаат компани маань 90.4%-ийг эзэлдэг. Өмч хувьчлалын явагдахын өмнө санхүүгийн үзүүлэлт нь болохоор нийт хөрөнгө нь 21 тэрбум. За эндээс ямар дүгнэлт хийж байгаа? 2016-д өмч хувьчлал явагдаад бусдад хувьцаагаа худалдсанараа цэвэр ашиг нь яаж өссөн бэ гэдгийг л харсан. Цэвэр ашиг нь гэхэд өмнөх 2015 оны хөсөлөг 3 дахин илүү өссөн. Чи хэдээр авсан? Би болохоор өөрөө 554-гээр аваад 610-аар зарсан. 550 гэдэг чинь чи 100 саяыг үржүүлэхээр 55 тэрбум төгрөгийн үнэлгээтэй компани байна гэсэн үг. Зах зээлийн үнэлгээгээд олчих юм бол нэг ч хувьцааныхаа тоонд хуваагаад нэг ч хувьцаа нь ер нь ямар хүн үнэтэй байна гэдгийг ер нь тооцоолж болдог байхгүй. Тийм. Тэгэхээр тиймэрхүү шинжилгээ хийдэг болмоор энэ одоо санхүүгийн шинжилгээ. Ер нь бол гайгүй дүгнэлтүүдээ хийгээд ажилласан гэж үзэж байгаа боловч яг өнөөдрийн байдлаар бид нар ингээд нөгөө Тайланд тасалбараар болгоод харахад ер нь бол алдагдaltaй явж байна. Тэгэхээр үлдсэн хугацаанд бол чи нэлээ шаргуу ажиллаж үр дүн гаргана. Ер нь бол түрүүчийн 7 хоногоос ахиц гарсан байна. Өөрчлөгдсөн байна тийм. Өөрчлөгдсөн байна. Ямар ч хэсэг өөртөө дүрмтэй болчихж авсан хувьцаагаа зарна гэд зоодог болцсон байна тий. 7 хоногийн дундуур ингээд нөгөө хямдрангууд нь аваад үнэтэй болонгууд нь зараад буцааж аваад байгаа байхгүй. За сайн уу? Сайн байна уу? Чиний энэ 7 хоногийн багц хөрөнгө оруулалтын үр дүн хэрвээ? Зарсан үрсэн хөрвүүлсэн шүү дээ. Алдагдлаа багасгасан бол ашиг хийсэн юм шүү дээ энэ 7 хоногт. Айтулс дээр нэлээд ажилласан. Монгол шуудан. Тэгээ 5 талхаагаа өссөн дээр нь бушаахан зарсан. Чигтэр шинэ юу компани хувьцаанууд авсан. Тархан нэхий шарын гол. Хувьцаануудаа яаж сонгож байгаа вэ? Шалгуур чи юу вэ? Тархан нэхий шарын гол нэрийг болвол богино хугацаатай үнийн савлгаатай гэдгээр л сонгосон л доо. Талах чихрийг сонгосон байгаа. Дансны үнээсээ боломжийн доогуур. Тэгээд ер нь хамгийн идэвхтэй арилжаалсан хувьцаа чи айл нь? Өгөөл аваад ирсэн үү те? Айгу өндөр өссөн байгаа хувьцааг авах нь зөв юм байна уу? Эсвэл бол хувьцаа нь унтсан хувьцааг авах нь зөв юм байна уу? Хэрвээ тэр компани засаглал суур ирээдүйн сайтай байвал тэр компанийн хувьцааг унсан дээр нь ер нь бол авч лах хэрэгтэй. Тий гэж ойлгосон. Энэ жил манай хөрөнгийн зах зээл биш үү? Яг одоогийн байдлаар бол 70% өсөлттэй явж байгаа байхгүй. Эндээс яг би нөгөө чамайг аварсан нэг юм бол 550-аар аваад 606 таа байгаа хувьцаа чамайг энэ 7 хоногт аварсан. За одоо тэгээд даалгавар руу гарах уу? Сүү компани бэлдчихэрсэн гэсэн. Монголын сүүний зах зээлийн 48%-ийг сүү хувьцаат компанид ангаараа эзэлдэг. Анх 92 онд хувьцаагаа гаргаж исэн. Тэгээ 17 оны 6 сард бондоо гаргасан. 6 тэрбумын санхүүжилт хэрэгжүүлсэн бол захиалгын дүн 6.8 тэрбум болж. Монголын түүхэнд хамгийн өндөр захиалагчтай компани бонд болж чадсан. Голомт капитал бол тэр бондын үйл ажиллагаан дээр сүү хувьцаат компани сүүлийн 5 жилийн борлуулалтын орлого бол тогтмол өсөлттэй явж байгаа. Ашиггүй хувьд бол жоохон савлгаатай байсан. Гол сурсан юм нь бол урт хугацаанд хөрөнгө оруулалт юм байна гэдгийг бол ойлгоцсон байна тийм. Тэр бол айгүй зөв. Тэгээ сайжирч байна тийм. Энэ даалгавар чих хөл өгөөч тийм. За сайн бацхан уу. Шинэ оны мэндэргээ. Багцч хэрвээ сайн. Энэ 7 хоногт бол багцтай бол нэг өөрчлөлт гаргаагүй. Өмнөх 7 хоногт би бонд авсан гэж ярьсан. Тэр бондынхаа мөнгөөр дараа 7 хоногоос жоох өөрчлөлт гаргаж үзсэн гэсэн тийм бодолтой байна. Багцч үнэнд бол амар өөрчлөлт гарсан баг. Үнэнд бол өөрчлөлт. Ер нь заавал одоо ингээд буугаад ирж яхад нь хэдий бас ингээд зарах нь зүв боловч магадгүй зарсны маргааш нь өсөхийг бол хинч үгүйсэхгүй. iTools дээр тэр ихний 7 хоногийн алдагдлаа хаагаад зарцсан байсан. Нөгөөдөл дээр чи нөхий гэж ажиллааг байгаа байхгүй. Бүгдээрийг нь унгасан. Чиний бүх сонголтууд чинь бүгд доошлсон. Маш муу ажилласан. Тийм дүгнэлт гарч. Би бол эсрэг байр суурьтай. Бид нар бол урт хугацаанд л хөрөнгө оруулалт хийж зөвлөж байгаа л та. Өслөө гэд авдаг уу? Буулаа гэд зардаг уу? Тийм л байх хэвээр. Үнэн зөв байх хэвээр. Санхүү нь
зөв байх хэвээр, компанийн хэмжээ зөв байх хэвээр, ногдол ашиг өгдөг байх хэвээр. Төр зургийн юм савлгаанаас болоод тэрэн дээр бол бууж өгөх албагүй л гэж бодож байна. Бид нар бол зөвхөн зөвлөгөө өгдөг хүмүүс. Зөвлөгөө өгөхдөө энэ ийм байгаа, энэ ингэж байгаа гэх болохоос биш ав өг гэдэг зөвлөгөөг брокер хөрөнгө оруулалтын зөвлөхөд өгөх ёсгүй. Энэ бол би нөгөө чамаар дамжуулаад нөгөө үзэгчдэд бас дамжуулаад битээр хэлж байгаа. За тэгвэл танилцуулга хийчихв. Ремикон компани маань анх 2008 онд IPO хийгээд одоо хөрөнгийн зах зээл дээр гарч ирж ирсэн. Үндсэн лабораториуд одоо байнга ажиллаж идэм байна. Бетон зурмаг анх одоо хийснээсээ ахуулаад машин тээвэрлэлтэндээ барилга дээрээ очиод тэндээ бас шинжилгээ хийгээд цутгасны дараах бүх судалгаа шинжилгээг хийж идэм байна гэдэг тийм лабораторитой. За тэгээ Ремикон компани нь болохоор хувьцаа гаргаснаас хойш хамгийн эрэлт одоо өндөр гэсэн нь 2012 онд буюу 228 хүрч ирсэн байна. За тэгээд ер нь бол хамгийн багадаа гэх юм уу сая өнгөрдөг одоо 11 сард 3497 салбарын чиг хандлага нь ямар байгаа юм болоо. Зах зээл чи өөрөө явахгүй байгаа бол хичнээн мундаг байгаа нэмэргүй л гэж би хараад байна. Тэгээ хувьцаа эзэмшигчдийн төр бүтэц дарагдсан гэж чухал цаана ямар үндэсний групп компани байгаа юм гэдгийг харах хэрэгтэй. Санхүү талаас мэдээлэл хангалтгүй байлаа. Тайлан балансын ерөөсөө харсангүй, ашигтай машиг үгийг мэдсэнгүй. Илүү маневр хийх хэрэгтэй л байсан бол. Түрүүн орж ирсэн хоёр бүсгүй бол хоёулаа тэгсэн шүү дээ. Аваад зараад. Бүгдийн зарч. Юунд хийх вэ? Тийм биш үү, тийм ээ. Одоо нэг хувьцаа гарч ийн тийм ээ. Энэ бол нэлээд бас спекуляцтай өсч магадгүй юм шиг байна. Тийшээ хийж болох юм. Өөр юунд хийж болох вэ? Мөнгө хөрөнгөч өсөж гэнэ үү, аривчж гэнэ үү? Анханасаа сонгохдоо би бас компаниудаа нэлээд бодолтой сонгосон болохоор нэг хөдөлгөөн хийсэнгүй хувьцаануудаа айтус гिचэн л одоо өнөөдөр ингээд 260 хүрч ясна буцаал унж байх шээтэй. Өссөн дээр нь зараад тэгээ унахлаар нь аваад нэг жоохон маневрууд хийж болоогүй юу? Говийн хувьцаа авсан нэрээ буцаага зарцсан. Ер нь хувьцаа нь унаад байгаа байхгүй юу? Тэгээд баг зэрэг цөөхөн үлдэгдэл байсан тэрнийг нэмээд хөрөнгө оруулагч үндэстэн компани хувьцааг авахаар л захиалга өгчихлөө. Энэ 7 хоногч юу шинээр сурав та? Сурцгоо юм бол тасралтгүй байж л байна л да. За Бимбага өнөөдөр ямар компани дээр та даалгавраа хийсэн бэ? Хөрөнгө оруулагч үндэстэн гэдэг компани онцлог нь юу гэхээр хөрөнгө оруулагчтайхаа хөрөнгөөр хөрөнгө босгоод тэгээд үйл ажиллагаагаа явуулж амжилт олсон түүхтэй ийм компани байна. Яг үйл ажиллагаа нь юу юм бэ гэдгийг ойлгоорой. Хөрөнгө оруулагч үндэстэн бол өөрөө 800-аад хувьцаа эзэмшигчтэй. Ер нь бол тэр тоо баримт руу нас та заваараа болцоогоор нэг өнгөгээд үзээрэй. Би тоогийн цээжлэхгүй болоход тайл нь ер нь байгаа шүү дээ. Санхүүгийн үр дүнгийн хувьд бол өнөөдөр нэг дунд тавиараа яваад байна. Тэгээд нөгөө санхүүгийн үр дүнгээ засахын төлөө явах нь шүү дээ, тийм ээ. За танд амжилт хүсье. Шинэ ондоо эрүүлийн их сайхан аз жаргалтай тэгээд бас ашиг өгөөчтэй хөрөнгө оруулагч болоод ажиллаарай. За та бүгд ч гэсэн одоо шинэ ондоо эрч хүчтэй сайхан ажиллахыг хүсээрээ. За сайн байцгаана уу. Уртлын миний авч ирсэн хувьцаанууд бол дандаа 1-р ангилд орж ирсэн хувьцаанууд байсан. 2-р самбарын хувьцаар орж нэлээд өөрчлөлт хөдөлгөөнүүд оруулсан. Яагаад тэгэхээр миний авсан хувьцаануудын маань ханш нэлээд уналттай байгаад 1-р самбарынхаа хувьцааг зарсан юм уу? Тий, зарсан. Бүгдээр гин үү? Үгүй бүгдийн зараагүй. Сүү компанийнхаа хувьцааг бол зарсан. IT-ийн хувьцааг бас зарсан байгаа. Говийн хувьцаа зарсан, Апогийн хувьцааг бас зарсан байгаа. Багцаа нэрлэлтэй. Материалын бэлс компани хувьцаанаас авсан байгаа. Жуулчин дэвтвэрийн Монгол нэхмэл компанихаас авсан байгаа. За хуучин үлдсэн. Хуучин нь болохоор 5-7 Монгол шуудан E-Trans Logistics гэсэн BDC гэсэн компаниудын хувьцаа. Үр дүн хэрэг гарав. Алдагдлаа. Нэлээ хуваараа багасгасан. Баяр хүргэе. За баярлалаа. Маш сайн ажилласан байлаа. Компанийнхаа одоо баланс шит гэж байгаа шүү дээ. Балансын тайлан гэж байгаа. Тэрийг хараад ашигтай компани бол сайн. Алдагдaltaй яваад байвал хэцүү. За танилцуулга хийх өгвөл. 5-7 компани маань бол одоо 1995 оноос хойш бол орон нутгийн өмчт ингээд офсет компани болж өөрчлөгдсөн байгаа. Монголын хамгийн анхны нүүрс экспортлогч компани гэдгээрээ бол бас тодтолтой байлээ. Борлуулалтын хувьд бол 1.8 дахин өссөн. Өмнөх оныхтой харьцуулахад 2017 онд бол 314 тэрбум төгрөгөөр өссөн байгаа. Бирж дээр ер нь ногдол ашиг өгдөгөөрөө надад ч айгүй алдартай компани шүү дээ, тийм ээ. Ногдол ашиг айгүй өндөр авдаг хүн байсан. Тэр хүнийг олж уулцсан л да би. 200, 300, 400 саяар нь тийм ногдол ашиг авдаг. 195.4 сая тонны нөөцтэй 276.9 га талбайг одоо эзэмшдэг. Одоо жишээ нь 5-7 бүлэг ордын хэмжээнд бол одоо ашиглаж байгаа талбай нь бол ерөнхийдөө
2% эзэлт юм байлээ. Ногдлош хамгийн өндөр өгдөг. Тэгээд улсын төсөвт маш их хэмжээний татвар тийм төвлөрүүлдэг компани гэдгээр бол би бас онцолж үзсэн. Нийт экспортын төлөвлөгөө одоо жишээ нь 4 сая тонныг гаргана гэж төлөвлөсөн байсан. Энэ нь бол ерөнхийдөө биелэгдэх магадлал нь бол айгүй өндөр болсон. Эхний хагас тагт 3-ыг хийсэн байсан шүү дээ. Тийм айгүй өндөр ашигтай байсан. Бас өөрийнхөө өдөр тутмын ажлын хажуугаар ингээд маш их ахиц дэвшил гарсан байна 1-7 хоногийн дотор. Өнөөдөр мөнх очир тэр багц дээр хийсэн шийдвэрүүд олзуурхуштай санагдлаа. Нэвтрүүлгийнхаа дүрмээр бол хамгийн өндөр ашигтай байсан багцын эзэнд бол болортой явал ялтчгүй хамгийн сайн байсан байна. Даалгаврын биелүүлэлтийн хувьд бол мөнх очир маань бол бусдаасаа илүү байлаа. Хамаг байна уу? Би ялцсан даа гэсэн нэг тийм. Манай болроо ялтай болсон тий. Та бүхэн бол бүгдээрээ илүү ихийг мэдэрч сурж мэдж байгаа чинь бол биднэрт мэдэгдэж байна. Агц гарч байгаа бид нар их баяртай байна. Тэгээд өнөөдрийнхөө ялагчтай Ногоон сумаа өгцгөө. Үнэхээр гоё байна. Гавь захирлын шүүмжлэлийг аягуулсан авсан л да. Чи нэвтрүүлгийнхаа дүрмд захирагд хурдтай бай, хүрэх чадвар сайтай бай. Чи тэгжээж л нэвтрүүлэгт оролцож байгаа. Харлаа хандуул гэж хэлсэн. Манай брокерын бүсийнхэн бас зөвлөгөөг харамгүй хайрлсан. Өдөр шөнөгүй миний асуултанд хариулж бичиж ингэжсэн та бүхэндээ маш их баярлалаа. Энэ 7 хоногийн Ногоон сумын эзэн хөрөнгө оруулагч Болор Туяада баяр хүргэе. Ирэх 7 хоногт хувьдаа өсөлттэй байхын тулд дор бүрнээ хичээхэн мэдээж үзье. Ногоон сум нэвтрүүлэг даваа гараг бүрийн үдэш та бүхэнд хүрнэ. Санхүүгийн зах зээлийн нэгэн баг нь болсон хөрөнгийн зах зээлд шинэ боломж магадгүй таныг ч бас хүлээж ээж болно. Хамт байгаарай.